За, 405 гэсэн 403. А энэ юм шүү дээ. А сайн байна уу? Сайн байна уу? Гишүүн байгаа юм болов? Ага. За. Сайн байна уу та? А сайн байна уу? За. За, орчих уу? Ороод ороо. А за. За, би нэг аж шууд бичлэг хийгээд яваад байгаа юм. Нэг би эргээ залгаад чи за. За. Сүүлчийн чуулган нээлтээ хийж байгаа учраас ерөнхий хурлын гишүүд өнгөрсөн 4 жилийн хугацаанд юу хийвэ гэдгийг ажил хэрэгчээр яриа өрнүүлье. Ерөнхий хурлын гишүүд гэхэр нэг идэж уусан хэдэн нөхдөд л 76-аа ордонд байж идэг гэдэг төсөөлөл нийн угуулхад арт түмэнд байгаа. Тайланга тавих уу та? Стүрийн зарл. Задлан гэдэг нэвтрүүлгээс хай хард юм аа. Гэхдээ тийм улс төрийн өнгө ажиж тийм шүү. Тийм тайлангийн тухай асуух юм. Тийм. За тэгээд өөрөө чи асуултанд хариулээд хууль тогтоох эрх мэдэл бас ажилласан парламентчийн одоо байр суурийн талаар бас тодорхой мэдээлэл өгч харилцан ярилцсанад бол татгалц зүйл байхгүй гэдэг. Хэдүүлэн нэг өрөөгөө солих уу? Яа чи хөрилж байгаа. За яг хөө манай бүлгийн даргын өрөөнд ороод тэх үү. Ярилцлага хий чи тэрээрээ. Өргөмийн сайтын редакц 2020 оны өвөл буюу улсын хурлын ээлжид сонгуул болохоос хагас жилийн өмнөөс эхлээд тухайн үеийн парламентын 76 гишүүдийг ажлынхаа тайланг тавиач. Та бүхнийг тайлангаа тавих 5 минутын чаленжид дуудаж байна хэмээн тайлангаа тавихыг за тэд өнгөрсөн 4 жилийн хугацаанд юу хийснийг олон нийтэд мэдээлсэн. Одооноос эхлээд улсын хурлын гишүүд өнгөрсөн 4 жилийн хугацаанд яг юу хийвэ гэдгийг цуурлаар ярих гэж байна. Сэтгүүл зүүнч тэр, иргэдэнч тэр, төрөнч тэр яг үнэндээ 4 жилийн туршид хулгайн тухай ярьсаар байгаад бид ажил ярихаа болчихож, бичиг цаастай зурлалтаа болчихож, улсын хурлын гишүүд яг ямар хууль санаачилсан, баталсан бэ гэдгийг буюу ажил хэрэгч нөгөө жинхэнэ парламентын сэтгүүлч байхаа болчихож, энэ тийм хулгай хийж гин, энэ тэр тэгж энэ тэнд боова гаргаж гин, бэлгийн дарамт учруулж гин гихмит парламентаар баталж байгаа хуулийг ярихын оронд шар сэтгүүл зүг үүсгэчихэд байгаа юм. За ингээд Ховд аймагт нэр дэвшин сонгогдсон улсын хурлын гишүүн ачаагаас бид эхэлсэн. За түүний хувьд хамгийн онцлог хууль нь нийтийн албанд болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл санаачилсан энд би оролцсон. За энэ хуулийн хамгийн чухал 3 зүйл заалтыг батлуулж чадсандаа баяртай байна. За учир нь хэм бол би арчилсан намаас арчилсан намын гишүүн буюу одоо үнэмлэхүй ялагч эрхвэрж байгаа Монгол Ардын намын эсрэг сөрөг хүчний гишүүн нь ийм хуулийн зүйл заалт барьж яваад дэмжигдэхгүй нэлээ утасны эцэст эрхвэрч намтай сүулдэ нийлж агаад энэ хуулаа батлуулсан. Улсын хурлын удирдлагыг оруулах хүсэхгүй байна. Энд асар том ашиг сонирхлын зөрчил байна гэж харж байна. За их хурлын гишүүний одоо өнөөдөл чи магтах гай дунах нэ гэж та бүхэн битгий бодоорой. Хийсэн бол хийснээр нь, хийгээгүй бол хийгээгүйгээр нь ажил хэрэгчээр шүүмж яриа хэлээ өргнүүлдэг нэг жишг тогтоож байна гэж харин бодоорой. За энэ ямар нөмөлт өөрчлөлт үхэхэр одоо бид нэг төрөөс баталгаа гаргасан зээлгээл одоо хөгжлийн банк гэдэг тийм ээ жидүүгээ ярддаг. Тэгээд Монгол Улсын засгийн газрын тусгай хөнгөлтөй сангуудын зээлийг бол өнөөдөр тэр улс төр тамаарл өхийг хүмүүс авдаг, иддэг, уудаг, завшдаг энэ асуудал газар авч. Энэ хууль тогтоох эрх мэдлийн хүрээнд энэ нэг шийдэх нь бол нийт эрх ашиг гэдэг юм бодлын үүднээс энэ хуулийн төсөл өргөн барьсан. 2 жил гаруй хугацаанд бас энэ парламент дээр бас олон одоо сайд бэрхшээлтэй тулгарч ийж энэ хуулийн төсөл 7 сарын 7-ны өдөр батлагдсан байна. За энэ хуулийн төсөлтэй бас адилхан одоо заалтууд өхий хуулийн төслийг Монгол Улсын засгийн газраас энэ оны 1-р сард бас өргөн барьсан. Тэгээд энэ хоёр одоо адилхан одоо тийм заалттай ийм хуулийн төсөл учраас нэгтгэж хэлцээд улсын хурл батлсан. Хамгийн нэгдүгээрт нь бол өнөөдөр тэр төрөөс баталгаа гаргасан зээлийг одоо хөгжлийн банк, жидүү гэх мэт засгийн газрын сангууд гэх мэт ийм зээл хөтөлбөрт одоо улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, ерөнхийлөгч одоо аймаг нийслэлийн засаг дарга
гих мэтийн улс төрд нөлөө бүхий хүмүүс энэ зээл авахыг хуулиар хөрвүүлсэн. Өөрөө болон өөрийнхөө хамаарал бүхий хүмүүсээр дамжуулж хамаарал компаниар дамжуулж энэ зээл авахыг энэ 10 сарын 1-ээс энэ хуулиар хөрвүүллээ. За, ийхүү энэ хууль батлагдсанаар улс төр бизнесийн хэт хамаарал цааглагдж байгаа гэсэн үг. Төрн төршг бизнес нь бизнес шиг байх тийм эхлэл тавигдсан гэсэн үг. За, тухайлах юм бол бидний хийсэн нэвтрүүлгүүдийг үзэгч та бүхэн санаж байгаа. Улсын хурлын гишүүн асан Баяр Цогт, Монгол улсын ерөнхий сайд асан улсын хурлын гишүүн Сүхбаатарын Батуулд, Ананд Базар, Тагнуулын ерөнхий газрын дарга асан Алхтай тэмцэх газрын дарга асан Хурц гих мэтчлэн маш олон нэр нөлөө бүхий энэ хүмүүсийн бизнес хийх гэж орсон юм уу, төрд ажиллах гэж орсон юм уу, улс төрч болсон юм уу? Яг аль нь мэдгэдэхээ байсан? Төрд байгаа улс төрд байгаагаараа дахиндуулаад охиндоо зээл аваад өчдөг. Хүүхдтэй зээл аваад өчдөг. За, ингээд төрд орсныхаа дараа улс төрч болсныхаа дараа огцсон баяждаг. Өөрөөр хэлэх юм бол төрд нам руу, усын хурл руу хүмүүс баяжчих гэж л ордог болсон. Тэгвэл баяжчих гэж ордог болсон энэ нөхцөл байдлыг энэ хууль батлагдсанаараа халах юм байна. Гэхдээ хууль эргэж одоо нөхөж үйлчлэдэггүй учраас энэ оноос буюу 10 дугаар сараас эхлээд энэ хууль хэрэгжиж эхэлж байгаа. За, ингээд 10 дугаар сараас эхлээд бас төрөл хийгээ явна. Бизнесийнхний урдуур буюу хөгжлийн банк, жидүү зээл, засгийн газрын тусгай 24 сан, боловсролын зээлийн сан гэх мэтээс ахトゥ төрөл төрөсөд нь өөрсдөө зээл авах ямар ч боломжгүй болж байгаа гэсэн үг. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Эрхэм улсын хурлын гишүүдээ, энэ хуулийн төслийг хэрэгжүүлсэн шийдвэрлж өгнө. Одоо бид нар чинь ингээс хулгай л өөр яриад ингээл эхлэхээр одоо тендер гэдэг гэж ярьдаг шүү дээ. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар кейж гүйцэтгэх одоо бүтээн байгуулалтын ажил бараа үйлчлэгээд энэ асуудал бол бас л одоо их хурлын гишүүд төрийн өндөр албан тушаалтны улс төрд нөлөө бүхий хүмүүс өөрөө авдаг, иддэг, уудаг тийм ээ, мөнгө угаадаг ийм скам бас одоо ноёрхож энэ бол одоо байж өшгүй зүйл. Ингээд ард түмнийх боломж уулгаалаад авчдаг. Тэг өөрөө төсөв зохиогоо тэргээ авч очиж бүтээн байгуулалт нэрээр аваад энэ асуудлыг бас хэцэлсэн. А гурав дахь цаалт өнөөдөр бас ингээд төрийн албыг төрлийн алба болголоо гэж ярьдаг тийм ээ. Одоо төрийн өндөр албан тушаалтнаас ашиж байгаа хүмүүс эрх мэдлээ ашиглаж, нам эвслээ ашиглаж тийм ээ. Өөрийнхөө үр хүүхдүүд, эхнэр нөхрүүдийг, ах дүүнийг одоо төрийн өндөр албан тушаалд хашдаг, томилуулдаг ийм гаж тогтолцоонд бас шийдвэрлэх хэрэгтэй байсан. Тэгээ энд бол одоо мөн энэ хуулиар улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, Монгол улсын ерөнхийлөгч, аймаг нийслэлийн засаг дарга гэх мэт энэ хүмүүс одоо төрийн нарийн бичгийн дарга гэж байгаа. Тэгээ амны төрийн нарийн бичгийн дарга түүнчлэн улсын хурлаас томилогддог ийм албан тушаалтнууд, төрийн өмчин гүйцэтгэх эрх мэдлийн албан тушаалт, Эрдэнэс таван дахь захирлах юм уу, Эрдэнтийн захирлагээ, төрийн өмчин гүйцэтгэх эрх мэдлийн албан тушаалт эдгээр хүмүүс одоо ах дүүнэр, үр хүүхдүүд, хамаарал хүй хүмүүс томилогдохыг хуулиар хязгаарласан байна. Тэгээ энд бол бас олон асуудал дагуулсан, маш их эсэргүүцэл тулгарсан, олон хүн эрх ашиг хөндөгсөн асуудал байсан гэдэг нь тэмдэглэж хэлэх хүсэж байна. Би одоо жишээ нь их хурлын гишүүн болё гэдэг юм бодолтой байлаа гэж бодход. За, би их хурлын гишүүн болчих юм бол элдв сангаас зээл бол авч болохгүй. Төрийн. Батлага гаргасан төрөөс одоо. За, миний нөхөр одоо өөрөө их хурлын гишүүн болчоод нөхөр нь одоо энэ тэнд одоо аудитын газрын дарга болчдаг ч юм уу, ингээд явдаг нь одоо нууц биш шүү дээ. Одоо манайх чинь төрийн алба, төрлийн алба боллоо гэж хэлэх юм моднууд сэтгүүлчэд гаргаал тавьдаг. Тэгэхээр энэ бүх зүйл хуулиар одоо хориглогдчих. Цагаан дээр хараад бичигдчих. За, ингээд эднэрийг зөрчичүүл одоо ямар хариуцлага хүлээх вэ? Энийг зөрчүүл одоо ямар хариуцлага хүлээх юм? Тэр хуулиар бол тодорхой. Заацсан. Заацсан ба. Ер нь бол одоо бид нар шинэ өдөр ингээд 30 жил хулгай л өөрөө яриад
парламентийн одоо засаглын 30 жилийн сайн муу бүхнийг ярьж шít тийм ээ. Өнгөрсөн хугацаанд сонгогдсоноос хойш хичнээн хуйлууд дээр ажиллав, хийсэн ажлуудаасаа та товч хэлбэл. За яг уу улсын хурлын гишүүн бол улс ард түмний төлөөлөл. Хууль тогтоох эрх мэдэлд ард түмний одоо төлөөлж тэдний санаа бодол түншлэн тэдний хүсэл зориг илэрхийлсэн нийгмийн харилцааг зохицуулах хуулийг батлуулах хуулийн хэрэгжилт бол тэнэлт тавих юм үндсэнд үүрэгтэй тийм ээ. Энэ хугацаанд би улсын хурлын хууль санаачилт бүрэн эрхийн хэмжээнд 2 хууль өөрөө бий дааж батлуулсан байгаа. 4 хуулийг бусад улсын хурлын гишүүдтэй хамт өргөн барьж энэ парламентыг батлуулсан байна. Улсын хурлын гишүүний хувьд бас ард түмний төлөөллийн хувьд бас нэг энэ дээр бас иргэний зүрэг гаргаж олон одоо юм байлаа шүү дээ. Улс төрийн хувьд ийм хувь батлуулахад яг үнийг хэлэхэд хөндлөнгөөс харж байгаа ажиглаж байгаа хүний хувьд нэлээд төвөгтэй харагдаж байгаа шиг байсан. Таны өөрийн яг хуулийг бас нэлээд саа тотгортой учирч 2 жил баг гацаанд байж байгаад тэгээд эрхөөрөгч намынхантай хуулиа та баг нэгтгэж ийж батлагдсан. Тэр нөх сүрэг хүчин тэгээд нөх парламентын цөөхөн судалтай намын гишүүний хувьд эрхөөрөгч намыг ерөнхийдөө юу гэх юм чангалах маягтай ийм хууль батлуулахад улс төрийн өнцгөөс нь харах юм бол яг ямар саадууд гарч ирж байгаа юм бэ? Ер нь ийм л байд. Парламентийн засгэл гэдэг чинь яа дүүхээр олонх нь бол бодлого явуулаад цөөнх нь бол одоо тэдний бодлого дээр шүүмжлэлтэй хандаад засаг залруулах явдаг юм. Парламентийн засгийн үндсэн зарчим байна. Тэгэхээр энэ сөрөг хүчний гишүүний өргөн барьсан хууль тийм ээ. Олонхын тэр улс төрийн бодлого олонхын одоо тэр шийдвэрийг даваад батлагдана гэдэг бол тийм амар асуудал биш. Одоо бид нар чинь нэг цар тахал гэдэг юмтай тулгараад нэг 2 жил одоо маскны цаан булс орнороо тэгэл нэг 20-тай хамгаалтын энэ цаг үедээ би тулгарсан тийм ээ. Тэгээд энэ үед гарч ирсэн олон одоо зайлшгүй хуулиар зохицуулах хэрэгтэй асуудлууд байсан. Түүний нэг нь бол одоо би энэ гамшигын те энэ онцгой бүсэд ажиллаж байгаа төрийн алба хаагчдын асуудлыг би төрийн хэмжээнд анхаарах ёстой. Энэ цар тахлын гамшигын энэ нөхцөл яг одоо халдварын бүсэд ажиллаж байгаад халдвар авч амнасаа алдсан. Эрүүл мэндээр хохирсан ийм төрийн алба хаагчид бас төрөөс нэг удаагийн мөнгөн тусламж олох тухай хуулийн төсөл өргөн барьж батлуулсан. Нөгөө хамтарч батлсан 4 хууль нь? 4 хууль нь болохоор одоо үйлдвэр технологийн тухай хууль байгаа. Органик хүнсний тухай хууль байгаа. Түүнчлэн болвол клийн одоо бомбтуудын тухай хууль байгаа. Дээр нь бол 2 улсын хуулийн тогтоолын төсөл өргөн барьж батлуулсан. Нэг нь батлуулаа хэрэгжсэн, нөгөөх нь хэрэгжүүлэх шатндаа явж байна. Тэгэхээр энд бол одоо нөгөө нэг одоо бидний яриад байгаа нэг нүүрсний төр хороо гэдэг юм их чинь би анх санаа ачилж 26 гишүүнээр гарын үсэг зурулж энэ төр хороо байгуулах хууль эрх зүйн үндсэн тавьж өгч энэнийг бас Монголын парламент нэг жил хугацаанд ажилласан. Тэгээд тэр хурааны үйл ажиллагаа одоо хуулиараа татан бүгдэж дараагийн төр хороо байгуулах явж байгаа. Энийг одоо миний би одоо улсын хурлын гишүүний хувьд санаачил өргөн барьж энэ нүүрсний хулгайл өөр гэдэг юмыг бас төрийн эрх барих дээд байгууллагын одоо хүрээнд бодлогын хүрээнд авч ирсэн. Одоо таны ажиллаж байгаа одоо энэ чуулган дээр гол ажиллахаар төлөвлөж байгаа төлөвлөгөөнүүд нь байна. Би энэ чуулган дээр бол одоо 2 хуулийн төслийг өргөн барьж байгаа. Нэг нь бол ашигт малтгын тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьж байна. Миний би яах вэ гэхээр тухайн төвсгөл дээр хайгуулын лиценз олгохдоо
тэр ард иргэдийг тэр оролцоог хангах сонсгол явуулъя. Түншлэн орон нутгийн ард иргэдийн хүсэл сонирхол хилцүүлэг хий дээр нь орон нутгийн өөртөө удирдах байгууллагын санал дүгэлтийг зайлшгүй албан ёсоор авч тэр лиценз олгох тэ хайгуулын одоо хөдөлгөөг зохион байгуулахад бас гол одоо шийдвэрлэх гаргах нэг тодорхой шийдлийн одоо баталгааны нэг байх ёстой гэдэг үүднээс энэ хуулинд бол өөрчлөлт оруулж байгаа хуулинд зөвөрөн барьж байгаа. Нөгөө хууль нь? Нөгөө хууль нь шүүхийн тухай хуулинд өөрчлөлт оруулж байгаа. Гол концепц нь юу? Гол концепц нь одоо ингээд бид нар чинь энэ шүүх бид парламент засаглалтаа гэж байгаа шүү дээ. Орон Германы парламентийн одоо засаглалыг хэлбэрийг хүлээж аваад одоо хуулиндаа баталгуулаад одоо 30 гаруй жил боллоо. Энэ дээр ямар одоо асуудал байг вэ гэхээр Герман Ромын парламентийн төр төрийн тогтолцооны зарчмын үе нь вэхээр шүүх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдэл, гүйцэтгэх эрх мэдэл бол харилцан бие биендээ хяналт тавьдаг. Хууль тогтоох эрх мэдэл буюу их хурл шүүх эрх мэдлийг өөрийнхөө хараанд авч ирсэн гэж үзэж байгаа. Ягаад тэгэхээр улсын хурл чинь ямар өөрөхтэй вэхээр хууль баталдаг, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавьдаг байгууллага шүү дээ. Үндсэн хуулиар болгосон. Гэтэл энэ шүүхэн тухай хуулиар яасан гэхээр тэр шүүхийн сахилгын хорооны одоо хараат бус гишүүд шүүхийн ерөнхий зөвлөлийн хараат бус гишүүдийг улсын хурал томилхыг хуулиар хүлээн зөвшөөрсөн байна. Энэ хүмүүсийг томилгааны сонсгол хийх замаар улсын хурлын нэг гишүүн ахлаад сонгон шалгуулж томилно гэж байгаа нь өнөөдөр юу гэж ойлгох вэ? Цаглагын хороо одоо шүүгчснэрт хариуцлах тооцдог хүмүүсийг хурл сонгон шалгуулахаар ясан намын парламентийн нөлөө орно гэдгийг би байн хэрдэг. Дараа нь одоо 24 онд өөр нам өвсөл ясан ч гэсэн тийм асуудал гарч ирнэ гэж ойлгож байгаа. Ийм учраас энэ хуулинд өөрчлөлт оруулна. Улсын их хурлын гишүүдийн гол хийх ёстой ажил бол орон нутгийнхаа айл иргэдэд будаа нүүрс тараах. Аяг календар цаг өгөх биш. Эсвэл сонгогч айлынхаа оюутан хүүхдийн сургалтын төлбөрийг даах. Хил даваад гараад явчихсан малыг нь буцаж өөрийн хүнөө явуулна тууж авчрах гэх зэрэг ахуйн шинж чанартай ажил биш юм. Харин энэ улс орон энд амьдарч байгаа 3 сая гаруй иргэд ямар тоглоомын дүрмээр амьдрах вэ? Ийм зүйл болвол яах вэ? Үүнийг хэрхэн хийх вэ буюу тоглоомын дүрмээ тохирох. Тэр дүрмийг нь ард түмнийг төлөөлөн сонгогдсон энэ их хурлын гишүүд санаачлан баталдаг. За баталсан хууль хэрэгжиж байна уу гэдгийг нь хямдаг. За засгийн газар ийм мөнгө төгрөг өрөх гэж байна. За ингэж татвараа бүрдүүлж байна. Энэ нь одоо хууль ёсных юм уу? Хууль шударга бус юм уу гэх зэрэг буюу төсөвт хяналт тавьдаг, төсөв баталдаг. Үндсэн ийм л үүрэгтэй хүмүүс. Цаашдаа бид их хурлын гишүүнээс ийм л ажил үүргийг хүлээж байх ёстой. Харин энэ ажлаа хийхийн тулд улсын хурлынхаа чуулганы хуралд идэвх санаачлагтай байнга оролцдог байх ёстой. Чуулганд оролцсон гэд энэ хүмүүс чинь сартаа цалин аваад явж байгаа. Доор нь туслах нь, зөвлөх нь, жолооч нь гэд төсвөөс та бидний татварын мөнгөөр энэ хүмүүсийг бас ажиллаа хийх нөхцөл орчноор нь бүрдүүлж байгаа. Тийм учраас чуулгандаа оролцож байна уу? Хідэн хуулийн төсөл дээр хэрхэн яаж оролцов? Иргэдийн өгсөн санал гомдлыг хуулиндаа хэрхэн тусгаж байна? Тойргийнхон том асуудлуудыг хэрхэн шийдвэрлэж байна? Тойрогтой иргэдтэй сонгосон хүмүүстэй эргээ тайлангаа тавьж байна уу? Энэ гинжи хэлхээг бид харж сонгоод явуулсан төрийн төшөөдөө хянаж байх үүрэгтэй юм аа. Ингээд сонгогч танд дэм болох үүднээс улсын хурлын гишүүдийн ажлын тайланг ам асууж байгаа ихний дугаар нөхө хүрлээ. Энд саран гэрэл гишүүн байж ирсэн юм байна. Аа за за. За ямар өрөөндөө ганцаараа. Өөрөө ямар үү? Туслах нь. Өөр өрөөнд цөдөө. Улсын хурлын гишүүдийн туслах үү гэдэг. Ийм үрээд байж байгаа шүү дээ. Гишүүнийхээ өөргөө
шин шударга бийлүүлэх тангаргалий. Миний бие энэ тангарагаас нэрцвэл үлийн хариуцлага хүлээнэ.